Бид өөрийн гэгээтэй уралдан босож ажилдаа ярцгаадаг. Заримдаа бидний зам шинэхэн эхлэл дээр байдаг ч хамтдаа өнгөрүүлэх цаг хугацаа амжилт тосон байдаг. Бид өдөр бүр хаалгаа нээхдээ хэн нэгний хүлээлтийг өгдөг. Зарим нь худалдан авалт хийхээр ирдэг бол зарим нь шин туршлагатай болж харин үлдсэн хэсэг нь хайраа хуваалцахаар биднийг зорин ирдэг. Хүмүүсийн анзаардгүй ч дэлгүүрт ажилдаг бидний мэдэрдэг нэг зүйл байдаг. Ажлынхаа ар зогсохдоо бид зөвхөн бараа бүтээгдэхүүнийг зардаггүй. Хүн хүндээ өгч болох хамгийн нандин хайрыг бас хүндлэл ухаарлыг танаас авч бас өгч байдаг. Анзаарагддаггүй тус тайван хандлага хэн нэгний амьдралд нь гэрэл гэгээ авчирч байдаг. Тэвчээр, уучлал, хүлээцтэй байдал нь маргааш дахин уулзах шалтгааныг үлдээдэг. Худалдааны ажилчдын өдрийн баярын мэнд хүргэе. Номин сүлжээ дэлгүүр.